Амжилт мэдээлэл технологийн академи. Мэдээлэл технологийн 90-100-д хөл нийлүүлэн алхаж байгаа эрхэм танд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрвээ та мэдээлэл технологийн чадварлаг мэргэжилтэн болж амжилт гаран ажиллахыг хүсвэл Амжилт мэдээлэл технологийн академи таныг урьж байна. Амжилт мэдээлэл технологийн академи нь 2012 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд Монголын цор ганц мэдээлэл технологийн чиглэлээр 100% практик сургалт явуулдаг академи юм. Манай академи нь одоогоор 100 гаруй мэдээлэл технологийн мэргэжилтэн бэлтгэн амжилттай төгсгөөд байна. Амжилт мэдээлэл технологийн академи нь мэдээлэл технологийн салбартаа хамгийн эрэлт хэрэгцээт мэргэжил болох веб дизайн, хэвлэлийн дизайн, 3D мультимедиа анимашн, 3D AutoCAD гэсэн дөрвөн үндсэн мэргэжлээр элсэлтэн авдаг. Академийн онцлог давуу тал нь бүх хичээлээ 100% практик дээр тулгуурлан явуулдаг бөгөөд материалын бааз, ном техник хэрэгслээр бүрэн хангагдсан. Мөн сүүлийн үеийн хүчирхэг компьютерээр бүрэн тоноглогдсон тусгай зориултын сургалтын лабораторид хичээлэн явуулдаг юм. Манай академийн сургалт 3 сарын турш үргэлжлэх бөгөөд мэргэжлийн туршлагатай өөрөө дизайнаа гаргаж вебээ хийдэг тухайн салбартаа амжилттай ажиллаж байгаа мэргэжлийн графикч, дизайнер, вебмастер багш нар хичээлээ заадаг юм а. Та манай академид элсэн суралцсанаар дараах мэдлэг чадварыг эзэмших боломжтой. Тухайлбал та веб дизайны ангид элсэн суралцсанаар вебийн ерөнхий бүтцийг гаргах, HTML болон дизайныг гаргах, inspect хийж ямар ч веб сайтын харагдах байдлыг өөрчлөх, локал орчин буюу зөвхөн өөрийн компьютер дээрээ бүрэн ажиллагаатай динамик сайтыг үүсгэж өгөгдлийн баазтай нь холбох, веб удирдах системтэй ажиллах, бүрэн ажиллагаатай веб сайтыг бүх төрлийн гар утас, таблет, зөөврийн компьютер болон суурин компьютер дээр харагдах байдлыг янзлж сурах юм а. Харин хэвлэлийн дизайны ангид элсэн суралцвал хуучин зураг сэргээх, засварлах, хар цагаан өнгөнд оруулах, пэйж зураг засах, төрөл бүрийн зохиомж, брошюр, инфографик, өргөмжлөл, урилга, баярын бичгэн эх бэлдэх, баннер, хөдөлгөөнт зураг бэлдэх, веб дизайн зохиох, лого дизайн гаргах, нэрийн хуудасны дизайн гаргах, хүүхэлдэйн киноны дүр зурах, түүнийг хөдөлгөх, сэтгүүлийн эх бэлдэх, растрын зургийг брэнд бүк болгож засварлах зэргийг сурах болно. Мөн 3D мультимедиа анимашны ангид элсэн суралцсанаар 2D, 3D программуудын ажиллах зарчим, 3D анимашны бүтцтэй танилцах, төрөл бүрийн 3D биетүүд байгуулах, shader, текстур үүсгэж, материал өгөх, шторк реклам, видео засвар эффект оруулах, видео монтажлах, богино хэмжээний анимашн хийх зэргийг сурах болно. 3D AutoCAD-ын ангид элсэн суралцсанаар зураг төслийн үндсэн ойлголт, стандарттай танилцах, барилгын план зураг, дэлгээсийг гаргах, барилгын интерьер, экстерьер зураг гаргах, мөн үндсэн прожектор рендер хийн, видео танилцуулга хийж сурах зэргийг богино хугацаанд бүрэн эзэмших болно. Бид суралцагчдаа төлбөрөө 2 хуваагаад өгөх боломжийг бас олгодог. Та бүхэн манай академийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг манай ажлын байран дээр ирээд холбогдох мэргэжилтнээс авахаас гадна академийн сайт болох amjiltacademy.com сайтаас авах боломжтой. Амжилт мэдээлэл технологийн академи. Бид танд маш богинохон хугацаанд өөрийн сонирхол, авиас чадвараа хөгжүүлэх боломжийг олгож байна. Танд амжилт хүсье.